За, та хэд маань бас гайгүй, бас хуучны архаг жолооч нараа. Дүүн дөнгөж сая таксины жолооч боллоо шүү дээ. Тэгээ дажгүй юм аа энэ VIP чинь аа. Харин тий, зарим Оо, сайн байна уу? Оо, сайн байна. Дүү, такси авах уу? Авъя. За, баяртай манайхаа. За, амжилт, амжилт. За байж одоо. За. За. За, дүү. Хүний нутагт хэр удав? 4 жил орчим болсон. Гайгүй, гайгүй. Ах нь ч 16 жил болсон хүн шүү дээ. Анх ирээд Монголынхаа хөрсөн дээр буух гэж ихэн болсон доо. Ха, зурагтынхаа дууг жоохон чангалж. Аа, за. За, та бол тэгээд одоо охидуудынхаа хувьд баатар нэмшгэл санагддаг байх. Тэгэхээр танай охидууд чинь таныг бол сайн атаман л нүүз. Тэр охидууд ч ер нь аль тавал атман гэдэг шүү дээ. За, ингээд эрхэм хүндэт үзэгчид ээ. Манай өнөөдрийн Cool Love нэвтрүүлэгт маань уригдан оролцсон дөрвөн сайхан охины аав Батэлэг ахдаа бүгдээрээ баярлалаа гэж хэлье. За, баярлалаа. Ийм сайхан нэвтрүүлэг хийж байгаа танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Ингээд бүгдээрээ нэвтрүүлгийнхаа дараагийн хэсэгт орцгооё. За, ингээд манай нэвтрүүлгийн дараагийн хэсэгт За, ингээд манай нэвтрүүлгийн дараагийн хэсэгт. Аав аа. Та намайг сонсож байна уу? Хэрвээ та намайг сонсож байгаа бол бид хоёр танд үнэхээр муухай ханджээ, аав аа. Та бид хоёртой эргээд ир л дээ, аав аа. Аав аа. Та гадаадад удсан болохоор бид хоёр танд гомдсон тул тэгж хандсан байх. Та хоёр охиноо уучлаад эргээд ир л дээ, аав аа. Та миний мэдэх хамгийн кул аав.